Education Center in Mongolia. He's the director of our office in Mongolia, Ulaanbaatar. So, Mr. Augie, would you like to introduce the school to start? За бүгдээрээ сайн байцгаана уу? Юуны өмнө одоо манай глобал удирдагч дээд сургууль болон Тайваны боловсролын төвөөс зохион байгуулдаг 7 хоног болгоны баасан гараг буюуын 13 цагаас зохион байгуулж байгаа Тайванд тэтгэлэгтэй суралцах одоо онлайн вебинарт одоо оролцохоор хүлээж байгаа хүмүүстээ баярлалаа гэж хэлье. За тэгээ өнөөдөр бол Тайваны үндэсний их сургууль гэдэг одоо Тайваны хамгийн алдартай дэлхийн шилдэг 100-д орж байгаа юм маш мундаг сургууль орж ирж байна. Тэгээд мэдээллийг хүргэхээр манай Тайваны үндэсний их сургуулийн төлөөлөгч бэлэн болсон байна. За тэгээд thank you for your time. Today we have the National Taiwan University, one of the top universities in the world. I think one of the top 100 in the world. And we have students and the public ready to listen to the presentation. And we have Ivy from Incheon office. Thanks for Ivy, and thank you for your time. Go ahead. Okay, good afternoon, everyone. And I'm Charles from Office of International Affairs at National Taiwan University. And thanks to the arrangement of Taiwan Education Center in Mongolia, and we can use this platform to introduce our university to all of you. And for today's event, we also invite our current student from Mongolia to share their experience. And also we'll give you a brief introduction about our university. So stay tuned. And also if you have questions, feel free to text us and we will try to answer you. Okay, so let's move on. And also here is our agenda. Ингээд та бүхэндээ болохоор одоо би Тайванд яг хэрхэн суралцах талаар за тэгээд яг Тайван дотроо за тэгвэл яагаад заавал Тайваны үндэсний их сургуулийг сонгох мөн хамгийн сүүлд хэрхэн одоо бүртгүүлэх талаар мэдээлэл хүргэх болно. За хамгийн эхлээд Тайваны улсын талаар та бүхэндээ тодорхой одоо мэдээллийг хүргэе. За Тайван улсын талаарх одоо Тайван улс маань болохоор өөрөө гадаад оюутнуудад маш нээлттэй бөгөөд ёс заншил, хоос, соёл, за тэгээд уламжлалын хувьд маш олон одоо өргөн дэлгэр улс байгаа. Мөн та суралцсангаа хажуугаар нь Тайван улсыг бүрэн танин мэдэх боломжтой байдаг их давуу талтай. За хамгийн эхлээд байгалийн хувьд авч үзвэл Тайван маань болохоор өөрөө байгалийн хувьд болохоор метр квадратаар болохоор ойролцоогоор 15,000 метр квадратаас бүрдсэн 3-2 хэсэг нь болохоор хөвчлэн өндөр одоо ой модтой уулархаг хэсгээс бүрдсэн байгаа. Тэгээд үүний улмаас болохоор Тайванд маш олон одоо үндэсний геологийн паркууд байрладаг. За энэхүү зурган дээрх парк маань болохоор хамгийн алдартай Троко геологийн парк байгаа. Үүнээс гадна мөн 8 өөр олон геологийн паркууд байрладаг байгаа. За өөр соёл ёс заншлын талаар дурдвал болохоор Тайван маань болохоор буддизм, таоизм болон күнз гэсэн ерөнхий шашныг хөндлөж одоо шүтдэг байгаа. Тайван улс маань болохоор хүн амын хувьд 23 сая хүн амтай учраас мөн хүн ам дотроо дахиад одоо маш олон жижиг хака хоолой гэсэн олон жижиг үндэстнүүдээс бүрддэг байгаа. За хоолны хувьд авч ярил болохоор Тайван улс маань болохоор тайванчууд маань болохоор өөрсдөө өдөр тутмын амьдралтай хоолыг маш ихээр чухалчилж үздэг улс орн байгаа. За тэгээд хэрвээ та гудамжинд явбал 2-3 алхаал эсвэл 5 алхаал маш олон одоо хоолын газрууд харах боломжтой байдаг. За тэгээд зөвхөн өөрсдийнх нь одоо Тайваны үндэсний хоолноос гадна өөр олон улсын хоолыг идэх боломжтой байдаг. За мэдээж хэрэг Тайван гэхлээр Тайваны аюулгүй байдлыг хэлэхгүй дурдахгүй өнгөрч болохгүй. Тайван маань болохоор экономик болон аюулгүй байдлын одоо төвөөс гаргасан судалгаагаар Азиада эхний 6-ад харин олон улс болохоор 44-т одоо ингээд аюулгүй байдлаараа байрладаг байгаа. За нийтийн тээврийн унааны хувьд болохоор ярил мөн л адилхан одоо хэдий одоо Тайваныг одоо газрын зургаас харахад маш
жижиг арал мэт харагддаг боловч дотроо маш олон одоо хөгжил төвшөлтүүдтэй байдаг. За нийтийн тээврээс яривал зөвхөн онгоцноос гадна хөлний галт тэрэг, за тэгээд хоорондын автобус, хотод руу автобус, за тэгээд метро, эсвэл та ойр зур явахыг хүсэж байвал одоо дугуй хүртэл туристтэй маш боломжтой байдаг. Мөн одоо тийшээ явхад ер нь маш тохиромжтой их амар нийтийн тээвэр маш өргөн хөгжсөн ус байгаа. За тэгвэл Тайван улсын талаар ингээд танилцууллаа. За тэгвэл Тайваны боловсролын талаар системийн талаар танилцуулбал 2012 оны судалгаагаар болохоор одоо нийт олон улсын их сургуулиудын нэг семестрийн улсын их сургууль нь болохоор $840-с $1000 хооронд сургалтын төлбөртэй байдаг. Харин хувийн сургуулиуд нь болохоор $1540-с $1800 үнийн дүнгээр байдаг. За одоо оюутнуудын ихээр суралцах хүсэлтэй Америк, Англи, Австрали, Хонконг гэх энэхүү одоо улсын сургалтын төлбөрийн тал үнийн дүнгээр та бүхэн яг ижил түвшний одоо боловсрол эзэмших боломжтой байгаа. За тэгвэл Тайваны Тайван дотроо яагаад заавал зөвхөн Тайваны үндэсний их сургуулийг сонгох ёстой вэ гэдэг та бүхэндээ танилцуулах гэх. За одоо бид бүхний суралцаж байгаа Тайваны үндэсний их сургууль маань болохоор яг манай Монголын үндэсний их сургуультай адил Тайванд болохоор яг 8 нэгт бичигддэг сургууль байгаа. За тэгээд 2020 оны судалгаагаар болохоор QS-ийн одоо ранкаар чагсаалтанд дэлхийд эхний 69-т, харин Times Higher Education гэх одоо мөн одоо ихтэй сургуулиудын чагсаалтанд эхний сургуулиудаас эхний 100%-т багтаж чадсан байгаа. За манай сургуулийн болохоор одоо академик төвшингийнх нь хувьд хувааж ярил нийт 11 коллеж, 3 одоо нэрийн их сургууль, 56 департамент, 134 одоо эрдэм шинжилгээний ажилтан төгсөгч нар, за тэгээд 100-аас дээш гаруй төрлийн одоо судалгаа явуулдаг төвөөлөлтэй байгаа. За тэгвэл одоо Тайваны үндэсний их сургуулийн одоо кампус дах кампусыг яривал Тайваны үндэсний их сургууль кампусынхаа хэмжээгээр маш томоохон байр суурь эзэлдэг. Нийт 3,500,000 гектар хэмжээс бүрдсэн бөгөөд энэ нь Тайваны яг одоо 1%-ийг эзэлдэг байгаа. Мөн одоо бид бүхний одоо байж байгаа зөвхөн Тайпей гэх хотоос гадна өөр урагшаа байрлах хотуудад мөн кампусууд нь байрладаг байгаа. За үүний хажуугаар та бүхэн мөн суралцсангаа хажуугаар нь одоо эдгээр компаниудад судалгаа болон internship-ийн одоо туршлага хөрөнгөлүүлэх боломжтой байгаа. За манай сургууль маань болохоор McDonald's-тай болохоор хоол шимтгийл, за тэгээ KTI буюу хувьцааны гэх энэхүү том компаниудтай хамтран ажиллаж та бүхэн маань болохоор туршлага хөрөнгөлүүлэх боломжтой байгаа. За тэгвэл одоо Тайваны үндэсний их сургуулийг одоо дэлхийд ярьж үзвэл болохоор жилд одоо манай сургуулиуд нийт 5,000 гадаад оюутнууд ирж суралцдаг. За тэгээд 670-аас дээш оюутнууд болохоор одоо сураг солилцоогоор суралцдаг. Мөн 600-аас дээш гаруй оюутнуудыг сураг солилцоогоор гадагшаа явуулахаас гадна энэхүү орнууд нь болохоор 60 гаруй төрлийн одоо өөр улсууд руу явуулдаг ийм боломжтой байгаа. За тэгээд сураг солилцоогоор явуулахдаа нийт 3 хувааж явуулдаг. Эхнийх нь болохоор яг одоо 4 жилээр суралцдаг оюутан, хоёр дахь нь болохоор бакалавр мастрын оюутан, гурав дахь нь болохоор туршлага хөрөнгөлүүлэх гэж байгаа оюутнууд гэх мэт энэхүү одоо дэлхийн мөн одоо нэр хүндтэй сургуулиуд руу та суралцахын хажуугаар бас дахиад солилцоогоор явах боломжтой байгаа. За тэгвэл яг одоо
гадаад оюутнуудад хэрхэн одоо үйлчлэгээ үзүүлдэг талаар сонирхолтой гадаад оюутнуудад мэдээж эхний 7 хоног эхний өдөр ирэнгүүтэд та бүхэнд маань гадаад оюутнуудад зориулсан одоо Тайваны үндэсний их сургуульд хэрхэн суралцах талаарх зөвлөгөө за тэгээд мэдгүй чадахгүй зүйл авал одоо volunteer буюу туслагчаасаа асуух боломжтой за тэгээд үнгүй хятад хэлний дамжаан суух боломжтой мөн дээрээс нь эрүүл мэндийн төв болох мөн консул болон карьерийн центр гэх мэт энэхүү центрүүдэд төвүүдэд очиж та бүхэн одоо мэдээлэл зөвлөмж авах боломжтой байгаа. За тэгвэл одоо манай сургуулийн кампус дахь амьдралын талаар танилцуулах болохоор хэрвээ таны департамент одоо арай тийм хүнд математикийн чиглэлийн департамент байвал та бүхэн одоо хичээлийн зөвлөгч болон онлайнаар өөрийнхөө хичээлийнхаа одоо дутагдлыг нөхөх боломжтой байгаа. За тэгээд мөн намын сан маш том учраас том тав тухтай учраас та намын сандаа суугаад хичээлээ хийх маш тохиромжтой. За тэгээд оюутнуудад болохоор үнгүй та paper болон одоо тийм өөрийнхөө хэвлүүлэх одоо судалгааны ажлуудыг үнгүй хэвлүүлэх боломжтой. За тэгээд департаментаас хамаарат та яг өөрийнхөө мэргэжилд сурсан одоо яг туршлага хоригдлуулах боломжтой. За тэгээд зөвхөн хятад хэл, англи хэлээс гадна өөр шинэ хэлүүд мөн тэгээд спортоор хичээлэх, цагаас хөл бөмбөг, эсвэл фитнес гэх зэрэг энэхүү маш олон төрлийн зүйлүүдийг та кампуст хийх боломжтой байгаа. За зөвхөн хичээлээс гадуур мөн бид бүхэн маань манай сургууль маань болохоор үүнээс гадна 400 төрлийн одоо клуб болох одоо ажилуулдаг энэхүү клубуд маань болохоор та зөвхөн одоо хичээл хийхийнхаа хажуугаар одоо өөрийнхөө сонирхлыг олох эсвэл чөлөө цагаа зөв боловсон өнгөрүүлэхэд маш тохиромжтой боломжтой клубуд байгаа. Тэгээд та зөвхөн одоо өөрийнхөө яг сонирхлынхаа клубуудыг олох боломжтой. За тэгвэл энэхүү танилцуулгын дараа та бүхэн маань хэрхэн яг Тайваны үндэсний их сургуульд бүртгүүлэх талаарх зөвлөгөө өгье. За бүртгэл эхлээд сургалтын төлбөрийн хувьд болохоор бид бүхэн маань болохоор яг одоо доороос 2 дахь буюу international оюутнуудынх нь хэсэгт хуваарлагдаж байгаа. За тэгээд international оюутнууд маань болохоор нэг семестрийн 50,460-аас 79,120 төгрөгийн NT-ийн одоо $50 сургалтын төлбөр төлдөг. За тэгээд энэхүү үнийн дүнгийнх нь хэмжээ маань болохоор таны одоо департаментаас бас хамаарч янз бүр одоо хэлбэлцэлдэг байгаа. За тэгээд зөвхөн одоо өөрөө сургалтын төлбөрөө төлөхөөс хажуугаар мөн та бүхэнд маань болохоор одоо scholarship буюу одоо тэтгэлэг авах мөн боломжтой байгаа. Тэтгэлэг маань болохоор 3 хуваагддаг. Одоо яг Тайваны засгийн газрын тэтгэлэг, яг манай сургуулийн буюу NTU-гийн тэтгэлэг болон бусад гэсэн 3 хуваагддаг байгаа. За тэгээд тэтгэлгийн үнийн дүнгийн хувьд болохоор тэтгэлгүүд маань болохоор нэг жилийн $3,300-аас $11,700 хооронд мөн үнийн дүн нь нэг жилийн төлбөр нь хэлбэлцэлдэг байгаа. За тэгээд энэ жилээс ахуулаад манай сургууль маань болохоор одоо international office-аас зориулаад эхний биш одоо бүртгүүлж байгаа international оюутнуудын 50%-ийг болохоор одоо санхүүгийн тусалцаа үзүүлэх боломжтой болсон байгаа. За тэгвэл хэрхэн бүртгүүлэх талаар та бүхэндээ мэдээлэл өгье. Мэдээж хэрэг та бүхэн эхлээд өөрийнхөө яг бакалавр руу эсвэл мастер руу, доктор руу гэсэн чиглэлээ харж байгаад бид бүхэн Монгол оюутнууд маань болохоор international оюутнуудын хэсэгт хамаарагддаг байгаа. Энэ overseas Chinese оюутнууд маань болохоор одоо Хонконг, Макао гэсэн өөр улсад хамаарагддаг. Монгол оюутнууд маань болохоор яг international буюу гадаад оюутнууд хамаарагддаг. За тэгээ гадаад оюутнууд маань болохоор өөрсдөө яг ингээд нэтээр бүртгүүлэх боломжтой байгаа. За тэгвэл бүртгэлийн хугацаа маань болохоор
яг одоо 2020 оны 8 сараас 1 сарын 5-ны хооронд за тэгээд хаах хугацаа маань болохоор 12 сараас 2 сарын 25. За тэгээд бүртгүүлсний дараах хариуднууд маань болохоор 2 сараас 4 сарын хооронд ингэж явагддаг байгаа. За тэгээд өшөө олон мэдээлэл солилцох эсвэл өшөө илүү олон нарийн мэдээллийг асуухыг хүсэж байвал та бүхэн энэхүү доор гарч байгаа манай сургуулийн International Office-ийн мэйл рүү мэдээлэл явуулж асуух боломжтой байгаа. Баярлалаа. Намайг Сарвал гэдэг. Би Тайваны үндэсний их сургуулийн санхүүгийн ангиллын 3 дахь курсын хүртэн байгаа. Би өнөөдөр та бүхэнд Тайван болон Тайваны их сургуульд сурсан туршлагаас хамааран танилцуулах болно. Тэгээд би 2017 онд Тайваны үндэсний их сургуульд эсэж орохоос өмнө Шинжүү гэх хотод хэлний бэлтгэлээ сурч төгссөн байгаа. Тэгээд Шинжүү гэх хот маань Тайпейгээс автобусаар 1 цагийн зайтай оршдог. 1 цагийн зайтай оршдог боловч энэ хоёр хотын маань цаг агаар болон амьдралын өртөг, хоолны үн гээд маш олон төрлөөрөө бас өөр байдаг. Жишээлбэл Тайван маань харьцангуй хүний нэгтршил ихтэй. Тэгээд мөн хамаагүй дуу чимээтэй байдаг байгаа. Тэгээд 2017 онд хамгийн анх Тайваны их сургууль эсэж ороод миний хамгийн анхны сэтгэл кампус нь маш том байсан. Дугуйгаар ганцхан уртлын хаалгаас хойд хаалга хүртэл явхад 20 минут зарцуулдаг байвал явхад бараг 40 минут зарцуулдаг байсан. Тэгээд манай санхүүгийн анги маань нийт 128 сурагчтайгийн 9 гадаад оюутан байдаг. Багш нарын хувьд бол шаардлага маш өндөртэй. Хэр баргийн гадаад оюутан гэж харж үзээд байдаггүй. Дүнгийн хуваарлалт нь бол багш болгоноос нь шалтгаалаад өөр хуваарлалттай байдаг. Ихэвчлэн семестрийн дунд шалгалт болон төгсөлтийн шалгалтын дээр ач холбогддог. Тэгээд сургуулийн маань хичээл сонголтын хувьд бол маш өргөн сонголттой. Нийт манай мэргэжлийн хичээл гэхэд нийт бараг хичээл болгон дээр 3 өөр төрлийн багш нар байдаг. 100% англи хэл болон хятад хэл дээр үзэх боломжтой бөгөөд өөр бас 50-50% ч гэсэн үзэх боломжтой. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр багшийн PPT-ийн слайд нь эсвэл хичээлийн материал нь шалгалт нь бүгд англи хэлээр, гэхдээ багш өөрөө хятад хэлээр лекц ордог байгаа. Тэгээд сургуулиас гадна өөр хэрхэн цагаа өнгөрөх боломжтой вэ гэх юм бол манай сургуульд саяны хэлсэнчлэр 400-д төрлийн клуб байдгаас би усан сэлтийг сонгож хичээлж исэн. Тэгээд усан сэлтийн төрөл гэхэд бараг анхаан дунд гүнзгий шат гэх. Тэгээ мөн water polo, амиа урагчийн сургууль, surf гэдэг маш олон төрөл байдаг. Давуу талтай байгаа. Okay, and thank you for the student sharing from our undergraduate student, and let's welcome our graduate student to share their experience. Авчлан гэдэг би эдийн засгийн ихэнх мастерын чиглэлээр суралцдаг оюутан байна. Тэгээд ердөө миний NTU сурсан суралцж байгаас туршлага гэх юм бол өнгөрсөн жилийн 9 сараас хойш сурж байгаа. Тэгээд 9 сард хичээлдээ орохоос өмнө 2018 оны 3 сараас эхлээд ерөнхийдөө эссе бичгээ эхний ээлжинд эсэгээ монголоор бичиж эхлээд тэрнийг орчуулад эдит хийгээд тэсээр 2019 оны 2 сард ерөнхийдөө эсэгээ өгөөд аппликейшнээ бүрдүүлж өгсөн байна. Тэгээд NTU-гийн хичээлийнх нь хариу
сургуульд эсэж орсон хэсэг нь төрүүлээд тодорхойлцдог бусад сургуулиудыг бодох юм бол тэгэхээр зэрэг сургуулийнхаа хариу авцсны дараагаар Ministry of Education буюу одоо Тайванд байгаа Монголд байгаа Тайваны төлөөлөгчийн газар өөрийнхөө материалыг бүрдүүлж өгөөд тэтгэлэг олох ажлыг үргэлжлүүлж явахад илүү хэлбэр байсан. Гэхдээ ерөнхийдөө тэтгэлэг авахд ямар төрлийн хүндрэлүүд учирч ирсэн бэ гэхээр миний яг сонгож авсан одоо эдийн засгийн програм нь болохоор хичээлийн програм нь болохоор дан англи хэл дээр биш англи болон хятад хэл дээр орох боломжтой байсан. Тэгэхээр зэрэг тэр Тайваны төлөөлөгчийн газар болохоор англи хэл дээр суралцах боломжтой хичээлүүдийн жагсаалт тэгээд програмууд нь бүгдээрээ байдаг. Тэр дотор болохоор миний хичээлийн програм байхгүй байсан боловч би тэнхимтэйгээ болон одоо энэ Office of International Affairs-тэй холбогдож өөрийнхөө асуудлыг тайлбарлаж ерөнхийдөө нэг 5-10 имэйл нааш цаашаа бичижсэний үр дүнд болохоор сургуулиасаа англи болон англи хэл дээр дан суралцах боломжтой гэдэг бичгээ аваад тэрнийг Ministry of Education одоо тэр scholarship өгдөг Монголд Тайваны төлөөлөгчийн газар явуулж өгөөд ерөнхийдөө тэтгэлэг авах хэлхээ хөдөлсөн гэх юм уу. Тэгэхээр зүгээр миний яг хэлэх гээд байгаа санаа нь юу вэ гэхээр эхний ээлжинд өөрийнхөө суралцахыг хүсэж байгаа тэнхимийнхаа вебсайт руу орж үзээд ямар багш нар байдгийг тэднэр нь ямар чиглэлийн судалгааны ажил хийдэг гэх юм бол өөрийнхөө судлыг гэж бодож байгаа чиглэлийг тодорхой болгоод эхний ээлжинд заавал англиар бичих юм аа гэхэд монголоор бичээд монголоос бичснийхаа дараагаар англи руу хөрвүүлдэг ч юм уу. Тиймэрхүү байдлаар ихтгэн бэлдэж эхлэх юм бол ямар нэгэн байдлаар асуудлууд учрахад тэрнийг нь Office of International Affairs-тэй ч юм уу department-тэй мэйл бичээд шийдвэрлэх боломжтой байдаг шүү гэж хэлсэн. Өөр ч юм байхгүй. Баярлалаа анхаарал тавьсан баярлалаа. Тануу намайг гомхроо гэдэг. Би Тайваны сургууль, үндэсний сургуульд ирээд одоо сураад энэ жил одоо төгсөж байна. Магистрийн бизнесийн удирдлагын програмыг сонгож сурсан. Манай програм болохоор бүх хичээлүүд нь нийтдээ бүгдээрээ англи хэл дээр заагддаг. Олон улсын бизнесийн удирдлагын програм болохоор маш олон орны оюутнууд бүгд ирж манай яг техникийг сонгож суралцдаг байгаа. Яг техникийнхаа туршлагаас ингээд хуваалцах юм бол яг намайг 9 сард ирээд ингээд хичээлдээ сууж байхад болвол манай ангийнхан нийт 23 өөр орноос ирсэн оюутнууд байсан. Бизнесийн удирдлагын програмд болохоор тал хувийн Тайван хүүхдүүд, тал хувийн гадаад оюутнууд гэсэн байдалтай хуваалцдаг. Тэгээ бүх хичээлүүд нь англиар ордог болохоор энэ тал дээр бол ямар ч асуудалгүй байдаг. Ер нь Тайпейд ирээд амьдрахад бол хэлний тал дээр англи хэлтэй байх юм бол бас нэг тийм асуудалгүй. Гэхдээ Тайванд ирсний яг бас нэг давуу тал нь гэх юм бол хятад хэлийг бас маш сайн суралцах боломжтой. Ихэнх монголчууд болохоор Тайваны хятад хэл нь нэг хуучны ханзыг хэрэглэдэг арай хэцүү дараа нь хэрэглэх юугүй боломжгүй гэх мэтчлэн буруу ойлголтууд байдаг. Гэхдээ тэрнээс олвол нэг санаа зовхон байхгүй. Ягаад гэвэл хуучны ханзыг сурсны дараа хятадд хэрэглэгддэг ханзуудыг ингээд таних, сурахад, харахад бол нэг тийм асуудал байдаггүй. Өөр туршлагаасаа хуваалцсан юм бол яг бизнесийн сургуулийн үүднээс гэх юм бол манай техникийн санал болгох ингээд нийт туршлагаас гэх юм бол манай програмд ирээд маш олон орны хүмүүстэй танилцсан. Дээрээс нь Тайван бизнес яг яаж явагддаг, өөрийнхөө бизнесийг эхлэхэд бол юу хэрэгтэй байдаг гэх мэтчлэн маш чухал хэрэгтэй мэдээллүүдээ өөртөө сурч авах боломжтой. Яг миний жишээн дээр хэм бол би Монголд бас бизнес эхлүүлснийг Тайванд бас бараг бүтээгдэхүүнээ зараад энэчнээ бас ангийнхаа хүмүүсттэй бас сайн холбогдохтойгоо дээрээс нь сурахын хажуугараас ажил эрхлээд явж байгаа. Одоо ингээд сургуулаа төгсөөд
сургуулаа төгснөхийн дараа бол бас дахиад энэ Тайванд үлдээд ажиллах боломжтой болохоор бас ингээ ажил авах процессэндээ яваад тийм өөр асуух мэдэхгүй байгаа зүйл мөл байл биднэртэй бас холбоо харж болно. Бас энэ юуны Google Meet-ийн хажууд нь гарч байгаа чатан дээрээс асуулт зүйл ярих хичээрээ. Баярлалаа. За самбино намайг анхаар гэдэг Тайваны үндэсний сургуульд докторийн програмд сурдаг. Докторийн сургуультанд бол ихэвчлэн яг уу эхлээд бол бид нэр болцоо профессортойгоо холбогдчихоо. Тэгээд дараа нь ерөнхийдөө тэтгэлэг хөгжүүлдэг байгаа. Тэгээд профессортойгоо хамгийн гол нь эхлээд одоо харилцах нь илүү бүр ашигтай байдаг. Тайваны үндэсний сургуулийн хувьд бол тухайн мэрэгчлээсээ хамаарат нэлээд одоо өндөр мэрэгсэн профессорууд бол ихэвчлэн байдаг. Ялангуяа одоо Америк, Англи юм уу одоо өөр Европын орнуудад сурч төгссөн профессорууд бол ихэвчлэн энэ профессийн позишн дээр байдаг. Тэгээд мэдээж тухайн чиглэлээр бол маш олон одоо сэтгүүл өгүүллүүдийг бол хэвлүүлсэн байдаг. Хэрвээ одоо докторийн чиглэлээр сонирхож байгаа бол одоо яг өөрийнхөө чиглэлээрээ тухайн профессоруудыг бол одоо департаментаас нь ч юм уу хайгаад тэгээд харилцахад бол илүү төхөмтэй байдаг шүү гэж зөвлөмөр байна. Хоёрдугаарт болохоор яг нэгэн доктор сурж байгаа учраас жоохон удаан хугацаа авах талтай байдаг. Ер нь бол Тайваны үндэсний их сургуулийн одоо хугацааны хувьд болох юм бол 4-өөс 7 жил гэж ерөнхийдөө явдаг байгаа. Тэгээд дундаж оюутнууд бол ер нь нэг 4 юм уу 5 жил болоод ер нь докторийн зэргийг хамгаалдаг. Тэтгэлгийн хувьд бол яг докторийн оюутнууд арай жоохон давуу талтай байх боломжтой. Яагаад гэвэл тухайн одоо өөрийнхөө хэмлүүлсэн одоо сэтгүүл юм уу пепрэсээ болоод ямар одоо тэтгэлэг авах вэ гэдэг нь бас өөр байх боломжтой байдаг шүү. За баярлалаа. Okay, and it's the end of the sharing of our graduate student. And now let's welcome, we have one more friend, it's also our current student in the undergraduate student. So let's welcome her and to give us her some sharing about her story and experience. Сэмэлцэнэ намайг баяр мантай сарын заяадаг. За би Тайванд ирээд бол одоо 2 дахь жилдээ болж байна. Анх би Тайванд ирэхээс өмнө болохоор Тайваны сургуулиудыг их судалсан. За тэгээд Тайваны хамгийн номер 1-д ордог үндэсний сургуулийн бол сонгохоор шийдсэн. Одоогоор би бол сагуугийн чиглэлээр сурж байгаа. Тэгээд 2 дугаар курс дээр явж байна. Тайваныг яг анх сонгох болсон шалтгаан их юм бол ер нь Тайванд сурахад сургуулийн төлбөрийн хувьд бол маш боломжийн үнэтэй. Ер нь Монголд сурах ямар ч их сургуулийнхаа төлбөрөөр хангалттай сурах боломжтой. Тэгээд түүнээс гадна сурах орчин маш сайн. Сурагчдыг маш олон одоо номын сан сургуулийн үйл ажиллагаанаас гадна үйлчлэгийг үзүүлдэг. Тэгээд хоёрдугаар шалтгаан нь болохоор Тайван улсын нь болохоор маш аюулгүй, тайван тэгээд хүн ам нь маш ийдэг. Тэгээд бид нар энэ сурснараа маш тийм аюулгүй орчинд тэгсэн мэт маш өндөр мэдлэгийг авах боломжтой болж байгаа. За тэгээд анх би сургуульд орохдоо эхлээд зүгээр онлайнаар аппликейшн бүглөөд орсон. За тэгээд эхлээд бид нар мэдээж өөрийнхөө сурах байгаа чиглэлийг сонгох нь чухал. Тэгээс чиглэл болгоно болохоор өөр шаардлагууд тавьдаг байгаа. Жишээ нь би болохоор study plan бичсэн. Тэгээд өөр CV бичин маш олон материалуудыг эхлээд бэлтгэх хэрэгтэй. За тэгээд эдрийгээ бэлдээд сургуулийн тэтгэлэгт хамрагдах боломжтой. Би болохоор яг сургуулийн тэтгэлэгт хамрагдсан. Тэгээд сургуулийн тэтгэлэг нь болохоор яг сургуулийн төлбөрийг ол 100% хангаад тэгээд сургуулийн төлбөрөөс гадна одоо сарын
хоол хүнсний зарцуулах мөнгө гэж 6,000 yen өгдөг. Түүнээс гадна бусдад зарцуулах өөрөө даах хэрэгтэй байдаг. Тэгээд ер нь бол Тайванд маш олон боломж байгаа, маш олон ихтэйглэг байгаа. Хамгийн гол нь гэхээр маш сайн судлаад бүртгүүлж чадвал хангалттай хүссэн сургуульд орох боломжтой. Okay, so it's the end of the student sharing part. And so now it's the Q&A session. So if you have any question, it's feel free to ask. And also we will invite one of our students to be our translator. So if you want to ask in Mongolian, it also will be available. Okay, and if there is no question so far, we would like to invite my colleague Yu Chan to tell you where you can find our information that help you can do the admission application properly. So we will show you the official page of our school, and we will translate into the English version. Okay. Hi everyone. I would like to show how you find us. So first of all, go to our NTU website and just remember to click to English version. And if you want to know about how many departments or institutions you are interested in, so just click on academics, and there's a list of colleges and departments here. There are 11 colleges and 56 departments and 134 wow, so many institutions. Yeah. So first of all, you can find an overview of our college, and then you can click on admissions, or you can click on international students. You will automatically link to OIA website. So from this website here, you can click on prospective students. Then you can have an overview, like why you want to study here and how you're gonna get it. And of course, our most questions is about the tuition fees and how you support yourself. So you can find tuition fees here and the cost of living, will give you a brief idea, how you gonna cost during your stay in Taiwan, and most importantly, scholarships, how you apply for scholarships. And also we also help our students to understand they can work part-time, or after their education here, they can continue their work in Taiwan as well. So let's go to our admission parts. If after all sharing, I believe you can't wait to start your application now. Let's start. For example, you need to figure out which programs you're interested in. So if you want to apply for undergraduate programs, you just click on here, undergraduate degree program. So here's those three options you can apply for. If you're international students, you can apply through recommendations by overseas senior high school, or individual application for international students. And if you are an overseas Chinese students, you can apply through recommendation by overseas senior high school and university entering committee for overseas Chinese students. So there are three options. So you need to clarify which status you have. So for the first two options, the start date will be August 3rd. So very soon you can apply. And you will know the results very early, in the end of this year. So you still have other options, if you can't after the results released. So once you click on individual application for international students,
Then here you can find all the programs available for international students. For example, like Department of Foreign Language and Literatures. If you click on here, the numbers, then you can see the required documents that you need to apply for this program. For example, like you need to meet certain language proficiency. We will have an update requirements for this year, like very soon. And this is for last year, but you can take it for reference. And also we have like required documents that you need to hand in. For example, like for this program, you need to meet the language proficiency, and they will need you to like provide an interview video and also like one English conversation and an English statement and purpose. Yeah, for example, like this. Okay, let's go back to the previous page. So like here you can find the overall about this like programs available. And if you are just want to focus on like this program, like what they do and how the student life is about, you can click on, for example, like Department of Pharmacy. If you click on here, you will link to the website directly. So you can go to their website and know more about this program. Yeah. So that's. So what's the difference between the colors? Okay, oh yeah, it's very important questions. Yes, so for the blue programs, it's programs that they are not all English courses. Probably they provide both Chinese and English courses at the same time, but you can like only take English courses to meet the graduation requirements. So it's kind of similar as the programs taught in English, but just a slightly different. So if you can't speak any Chinese, but you would like to take courses or take programs in NTU, you can like focus on the red programs and the blue programs. Oh, I see. Okay, so we have done like the general like application introduction, and let's go back to the page. And if you are interested in the graduate degree programs, here's the two options. You just need to like know like which your status. So you are international students or you are an overseas Chinese student. So it's like just like two simple ways. Okay, and we have different start date. For international students, it's the same as the undergraduate program students. You will start soon from August. Yeah. And if you are overseas Chinese students, you will start usually from November to mid-December. Yes. So if you are qualified at both, of course you can apply through both ways. Yeah, it would like make you more opportunities like to get into NTU. Yeah. So basically, that's the application procedures like for both undergraduate and graduate students. Yeah. Okay, and thank you for each and sharing. So let's see if any other people want to access some question. Okay. And or is Ivy there? Yes, I'm here. I'm listening. Okay. Yes. And so, because I think you have invited many Mongolian students who are currently studying in NTU. So the students are sharing their firsthand experience about staying in Taiwan or in Taipei about their studies. So their stories are very, very good. Very fresh. yeah, thank you for the sharing. Yeah, thank you for all the students' help. So is it possible that you can leave your contact information, like the email for international student inquiry? You can leave it in the chat room. Oh, yeah, okay. Yeah, you can leave the email address so they can, send email to you
because sometimes people are shy and they don't ask questions. Don't be shy. We are very open-minded, and it's welcome for all of you to email us and to ask us a question. Yeah. So Charles, I have a question. So how many Mongolian students are studying in NTU at the moment? I think it's a 14. 14 students. So are they, I mean, do they speak Chinese or? Part of them can speak Chinese, but I think most of them cannot. It depends. Yeah. And for those students who don't speak Chinese, what will be their majors, their the programs they are pursuing at NTU? For example, a GMBA, because we have some program taught in English, and we have, just like what we said, we have some program that not mainly taught in English, but they can still graduate in the taking all the English courses. So it's okay for them to survive. Yeah, of course. And we also provide a free Chinese course. So if they want to learn Mandarin Chinese, it's very okay for them. We have many resources for them. So if they want to maybe work after graduation, I think maybe to learn Mandarin is also a better way to survive. And I have another question about work study opportunities. So do Mongolian students work part-time? Yes, actually, it's for all international students. They can apply for work permit, so they can basically work for 20 hours, like per week. Yeah, during the semester. Yeah, but during the summer or winter time, of course, they can work more. It's by the policy of Taiwan. Yeah. And any opportunities for them to work part-time on campus, on NTU campus? Sure. We have a lot of like office, like academic affairs, like student affairs. Yeah, we usually we will take our international students in advance. Like we will try to recruit our international students first. Thank you. That's very, very resourceful. So any like advice, any recommendation for our audience from the Mongolian students? Do they have any last words to share? Anything they want to say to them, to the people who are watching our video? Go through the school website, and everything you need to know is basically there. So it's always better to check and then go thoroughly, and because the school website is also the official source of information and everything is accurate, and if there's no way that nowhere you can find anything that you need, you can just email our office. They're really responsive. Okay, thank you. Thank you all for your sharing. Okay. All right. So we will be finishing our presentation today, and next week we will have Nanhua University joining us next Friday, same time. All right. Thank you for staying with us today, and we hope to see you next week. Bye.